Hi guys. Аав ээж маань хурим болно. За, одоо би пицца идэж байна. Одоо би аймар гоё юм харъя. Энэ аймар гоё юм байна. Йоо, скейт мэсэл. Аймар гоё юм байна. Хардаа аав ээж маань хурим болно гээд ийм юм бэлдсэн байна. Одоо ийм юм бэлдсэн байна. Эдгээр хардаа. Ямар ч аймар бэлдсэн байна. Би барахгүй байна. Энээс унаа авч байгаа юм би явах. Надад нэг ундаа аваад өгөөч. Кола авах юм уу? За, баярлалаа. Хардаа алдаа. Алдаа. Энэ ийм алдаа гарсан байна. Алдаа кола өгсөн чи ийм кола өгч. За, найздаа өгөхөөр найз маань ам цангаад байна гэсэн. Аа, дүүгүй хуримлаа юм. Манайх яг доор байж. Найздаа өгөх гэж. Юу санахгүй. Би царайлга гарч. Оо. Манай нэж Урангой сайн уус орохгүй яваад гисэн байна. Одоо Урангой! Урангой! Мэ ундаа! Чиний ам цангаад байна гэдэг хаана ундаа аваад ирлээ. Чиний ам цангаад байна гэхээр ундаа аваад ирлээ. Ийм алдаа дээр аваад ирсэн байгаа зү.